2009 оноос хойш 92 ч юм уу. Дөрөв дэх жийнийг худалдан авч гунж байна. За, жийний машины давуу тал бол шатахуун зарцуулалт багатай, бат бөх, чулаагтай, аргаантай, одоо хот дотор шатахуун бага зарцуулна, зай бага эзэлнэ парклахад, хөдөө бартаа замд сансан газар л хүргэнэ. Ер нь хувь хүнд ашиглалтын зардал том машинаас хэд дахин бага. Одоо маш амьдралд хэрэгцээтэй машин гэж би боддог оо. Сузуки машин бол анх загвараасаа сайжирсаар байгаад одоо 2018 онд хамгийн сүүлийн үеийн шинэчлэгдсэн загвар гарч одоо нэлээн шуугиан тарьж байгаа дэлхийд даяар. Энэ нь одоо бусад машинаас, бусад загвараасаа давуу нь юу юм гэхээр арай өндөр, арай өргөн, моторынх нь хүчин чадал нэмэгдсэн мөртлөө шатахуун зарцуулалт нь бага. Ер нь Suzuki машины жоохон дутагдaltaй гэсэн бүх юмыг шинэчлээ сайжруулсан ийм загвартай машин байна. Тэгээ ер нь араантай, чулаагтай ийм жижиг машин бол ер нь хэр баргийн эвдрэл байхгүй. Шатахуун зарцуулалт бага, том машиныг бодвол ашиглалтын зардал хэд дахин бага, амьдралд их хэрэгтэй машин учраас та бүхнийг одоо би Suzuki Jimny машин захиалж унаарай гэж уриалж байна. Утсаар.